Хай, сайн уу? Би өнөөдөр юужаа танилцуулъя. Ингээд хан тэгээд энэ манай ор өндөр, аймар өндөр, гарахад аймар хэцүү заа юм. Юу? Би орондоо аймар дуртай. Тэгээ манай дүү. Тэгээд ганц юм харлаа байж. Тод ийм гуяртай. Тэгээд юм байна. Тэгээд Тэгээд өнөөдөр одоо унтах байгаа, одоо миний унтдаг хэсэг болсон. Одоо тэгээд тэгэхэд юу ашиглан гэхээр сам. Нөгөө толь илүү ингээд тод аймар гоё ингээд харагдаад байгаа байхгүй юу? Э хоёр царц. Яач вэ? Харамстай. Тэгээд брендийн тийм би юу ашигладаг. За. Get out. Get out. Би Одоо За удахгүй угаас би хүмүүс хэлнэ. Миний тэрхүүний хоёр цаарсан. Миний тэрхүү хоёр цаарсан хоёр. Оо. Харамстай. Аригато. Яахаар цаарсан мэдэхгүй байна. За тэгээд би. Би энэ аймар дуртай. Ер нь миний нуурыг аймар цагаан болгодог. Би аймар хайртай. Би бага ашигладаг. Тэгээд энэ Тэгээд би ер нь энийг дандаа ашигладаг, ер нь бүх юмдаа л ашигладаг. Сургуульд байхдаа ашигладаг. Тэгээд би хүүхдийн төрсөн өдрөөс байхдаа ашигладаг. Дандаа ашигладаг юм. Дандаа Таймер тавьдах юм? Үгүй. Дандаа ашигладаг. Дандаа шүү. Минасара аригато. К к к.